үйлсэнтэй холбогдуулж ардчилсан намын дарга шин дарга сонгогдсон. Шинээр сонгогдсон намын дарга үндэсний зөвлөлт хорооны хуралд гүйцэтгэх зөвлөлийн шийдвэрийг дагалдалж хоёр нэр дэвшигчийг өрсөлдүүлэх саналыг үндэсний зөвлөлт хороонд оруулж ирсэн. Та бүхэн мэдж байгаа урд нь ардчилсан намын бүлгээс амар жаргал гишүүнийг 100% саналаар нэр дэвшүүлэх саналыг үндэсний зөвлөлт хороонд оруулахар шийдсэн. Энэ бол бүлгээс үндэсний зөвлөлт хороолоо гаргасан шийдвэр. За, шинээр сонгогдсон намын дарга гүйцэтгэх зөвлөлөөс үндэсний зөвлөлт хороонд нэр дэвшигчийг, хоёр дахь нэр дэвшигчийг оруулж ирсэн байгаа. Манай намын үндсэн дүрмээр эцсийн шийдлийг үндэсний зөвлөлт хороогоор гаргадаг учраас шинэ нөхцөл байдал үүсч хоёр нэр дэвшигчийг чөлөө төрсөдөөс сонгоё гэдэг ийм шийдэлд үндэсний зөвлөлт хороо хүрсэн. Энэ шийдвэрийн дагуу олонхын саналыг сайхан бэлэг гишүүн нэр дэвшигчийг авсан байгаа. Мэдээж энэ бол үндсэн дүрмийн хүрээнд хийгдсэн ажил. Үндсэн дүрмийн хүрээнд хийгдсэн шийдлийг хуулийн хүрээнд баталгаажуулах үүргэн улсын хурлд оногддог учраас өнөөдөр бид нар энэ асуудлыг хуулийн хүрээнд шийдвэрийг гаргасан гэж ингэж ойлгож байна. Үндсэн зөвлөлт хорооны шийдвэрийг бүлэг хэрэгжүүлээд нийт 29 гишүүн хуралдаанд оролцсон. 29 гишүүний 19 гишүүн нь буюу 65.5% нь жимдийн сайхан бэлгийг ерөнхий сайдад нэр дэвшүүлэхээр дэмжсэнийг албан ёсоор мэдгдийа. Дараагийн холбоотой асуудлыг манай одон төв гишүүн танилцуулна. Тэгээд асуулт хариулт хийж явуучи. За, өнөөдрийн бүлгийн хуралдаанаар орон нутгийн хөгжлийн сан болон сум хөгжүүлэх сангийн хөрөнгийн зарцуулалтад үндэсний аудитын газраас хийсэн дүгнэлтийг бүлэг сонслоо. За, орон нутгийн хөгжлийн санд бол 2013 оноос эхэлж орлого төвлөрж эхэлсэн. За, 2013 онд нийт 197.3 тэрбум төгрөгийн хөрөнгө төвлөрсөн. Үүнийг 4840 одоо төсөл арга хэмжээнд зарцуулсан байна. За, төсөл арга хэмжээг хийсэн аудитын дүгнэлтээр бол нийт 46 төрлийн зөрчил бол илэрсэн байна. Энд бол 30% нь бол зориулалтын бусаар сангийн хөрөнгийг зарцуулсан байгаа. Хоёрт, иргэдийн саналыг одоо эренблсэн зүйлээр энэ сангийн зарцуулалтыг хийгээгүй байна гэдэгтэр зөрчил гарсан байна. Мөн худалдаа авах журмыг зөрчсөн. За, 24% нь чанаргүй хугацаа хэтэрсэн одоо ийм ажлууд санхүүжигдсэн байна гэсэн ийм дүгнэлт гарсан байгаа. За, мөн сум хөгжүүлэх сангийн санд 37 тэрбум төгрөг төвлөрж үүгээр суманд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд зориулж одоо хөнгөлөлтөө зээлийг олгосон байгаа. За, гишүүдийн одоо гаргаж байгаа саналаар бол энэ орон нутгийн хөгжлийн санд хөрөнгийг хуваарлж байгаа энэ индекс аргачлал бол буруу байна. Энд бол энэ индекс аргачлалыг одоо нилээд наривчлах хэрэгтэй, боловсронгуй болох хэрэгтэй, бодлогын чанарыг одоо тусгаж өгөх ёстой гэсэн ийм зүйлүүдийг бол заасан байгаа. Жишээ нь суманд 20 сая төгрөгөөс дээш одоо зарцуулалтыг бол аймаг руу тендер зарладаг учраас сумууд аль болохоор өөрсдөө шийдвэрлэхийн тулд төсөл арга хэмжээгээ хит жижигрүүлсэн, үр ашиггүй зүйл зарцуулсан ийм зүйлүүд бол одоо өнөөдөр яригдлаа. Тэгээд энэ бүх зүйлийг одоо бодлогын хэмжээнд нь засаж залруулах ажилдууд бид оролцсноо. За, хоёр дахь асуудал бол гэр бүлийн тухай хуулийг Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамнаас өргөн барьсан байгаа. За, гэр бүлийн тухай хууль бол анх 1999 онд батлагдж байсан. За, өнөөдөр бол шинжилсэн найруулгын төслийг бол танилцуулсан байгаа. За, гэр бүлийн тухай хуульд бол олон чухал заалтууд бол орсон байгаа. За, үүнээс онцолж хэлвэл хүүхдийн эрхийн асуудал, гэр бүлийн гишүүдийн өмчийн харилцааны асуудал, өмнөх хууль тусгагдаагүй байсан хамтран амьдрагчийн тухай асуудал, за, мөн их эцгэн салсан тохиолдолд хүүхдэд олгох тэтгэр тэтгэмжийн асуудлыг өмнөх хуулиар хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй
үйлдүүлдэг байсан бол энэ хуулиар авч байгаа бодит цалингийн 30, 40, 50% үйлдүүлж тогтооно гэсэн ийм одоо чухал зүйл орж ирсэн байгаа. Тэгээд энэ хуулийг хилцүүлэхийг бүлгийн гишүүд дэмжсэн болно. За асуулт гашуул. Алтуугийн жишээ нь сайхан бэлгээр солилсон нь өөрөө одоо ямар хуулийн хүрээнд явагдсан шийдвэр гэж үзэж байгаа юм бэ? Жишээ нь энэ хүн чинь өөрөө Алтуугийн засгийн газарт ажиллаж байсан хүн. Тэгэхээр ерөнхий сайд нь огцрохоор засгийн газрын танхим тэр чигтээ одоо хариуцлага хүлээнэ гэсэн юм хууль байдаггүй л үү? Энэ тал дээр та тайлбар өгч. Алтуугийн дараагийн сайхан бэлгээр солилсон гэдэг ойлголтыг бол шууд утгаар нь ойлгож болох. Өнөөдөр үйлчилж байгаа Монгол улсын хуулийн хүрээнд энэ асуудлыг ярина. Өнөөдөр үйлчилж байгаа хүрээнд засгийн газар огцорсон бол тэр бүрэлдэхүүнээс нь буцаад ерөнхий сайд сонгож болохгүй гэсэн хуулийн зохицуулт бидэнд байхгүй. А өнөөдөр бол бид нэр ямар яг итгэл үнэмшээр хандж байгаа юм гэхээр үндсийн зөвлөлт хорооны шийдвэрийг хуулийн хүрээнд одоо улсын хурлын хүрээнд ардс намын бүлэг баталгаажуулах даалгаврыг өгсөн учраас энэ дээр санал хураалт явагдсан гэж ингэж ойлгож байна. Тийм учраас энэ бүх зохицуулт бол өнөөдрийн үйлчилж байгаа үндсэн хууль болон улсын хурлын тухай хууль, засгийн газрын тухай хуулийн хүрээнд явагдсан гэж ингэж ойлгож байна.